Боловсролын салбар ялангуяа иргэний боловсролын асуудал нэлээ хүндхэн байгааг олон удаагийн одоо сонгуулиудын үр дүн ер нь одоо нийгмийн хандлага нийгмийн хөгжлийн чиг баримжаа хаашаа явах нь вэ гэдэг дээр бодох энэ төр одоо асуудал их байх шиг байна. Тийм учраас иргэдийн дунд Эрдэнэ тотод бол бид иргэдийн дунд иргэний боловсрол гэдэг хөдөлгөөнийг өрнүүлье гэж шийдэж байгаа юм. Тэгээд яг манай одоо Эрдэнэтэд байгаа зарим нэг залуучууд бас одоо Ахмад үеийн төлөөлөл болж би энэ ажлыг санаачилж байгаа. Ингээд Монгол улсад иргэний одоо боловсрал гэдэг боловсралын аян хөдөлгөөн өрнүүлвэл ямар вэ? Энэ хөдөлгөөн дээр болж өгвөл одоо нөө бүх нийтээрээ Монгол бичгээ сурдаг энэ ажилд ханцуу шумлан орвол ямар вэ? За тэгээд мөн бас бас орчин цаг үетэй нийцсэн мөн иргэн хүнд заавал мэдэх шаардлагатай боловсролууд байх шиг байна. Энэ боловсролуудыг бид нар бас олохыг хичээж энэ иргэний боловсрол гэдэг хөдөлгөөнийг орон нутгаас ич санаачилж Эрдэнтеэс эхлүүлье гэж сан солилцсон юм аа. Ингээд танд ажлын амжилт хүсэж би бас иргэний боловсрол гэж энэ хөдөлгөөнийг архиа зохион байгуулах уу иргэний боловсрол гэд ийм одоо улс төрийн чиглэл огт орохгүй зүгээр одоо ямар ч нам харьяалгүй иргэдийн одоо ийм одоо боловсролын академи үндэсний Монгол улсын үндэсний академи байвж одоо байгуулвал ямар вэ гэсэн санал санаачлаг гаргасан ийм одоо төсөл байгаа юм. Ингээ энэ төслийг тань танилцуулъя. Танд ажлын амжилт хүсье. Энэ нутгийн практик гэдэг нэг аюултай бас яригдээд байна. За энэ засаг дарга нь арангах, орлогч нь арангах, төрийн сангийн дарга нь арангах, өмчийн албаны дарга нь арангах. Тэгээ одоо энэ томоохон хоёр компани байдаг байхгүй юу? Орон нутгийн өмчтөө. Эрдэнэ тус гэдэг нэг нь байж, нэг нь тэр хот өгчүүлэх гэж байна. Хоёлынгийнхэн захирал аранда. За зарим нь гэр бүлийн өмч байж. Ийм байж болдгүй юм уу? Энийг одоо яамаар вэ? Би зүгээр өөр дөрөө тохиолдсон жишээ. Би цэцэрлэгт манаачаар оргийгөө цэцэрлэгийн эрхлэгчтэй очиод уулзахад надад тэгж хэлж байлаа шүү. Та багш юм уу? Баг эмч болвол таныг ажилд авч болно. Манай санаач авах тийм асуудал байдгүй шүү. Тэр захиргаа мэддэг шүү гэж ярьж байлаа. Гүр ийм болцсон бохгүй ч. Энэ тэтгэвэр тогтоох аргачлан нь одоо ерөөсөө их буруу байна. Хүмүүс ерөөсөө 5 жилээр тогтоовдөг байсан бол 7 жил болоод нөгөө гайгүй тогтоох гэдэсэн хүмүүс 7 жил болчихлоо. Улам тэтгэвэр нь доошо буугаад тэтгэврийн нөгөө одоо нэг эмзэг бүлэг гэж яриад байгаа шүү. Тэр лөө шилжчихэд маш их ойрхон. Одоо энэ шинэ 20 оны 1 сарын 1-ээс хэрэгжиж байгаа шинэ бодлогод нэг ийм заалт орчоод байна. Хоёр дагаад болохоор одоо энэ малчид хуур хөдөлмөр эхлэгчдийн нэг жилийн нөхөнд тооцолт байгаа шүү дээ. Энэ дээр болохоор тэр хуур хөдөлмөр эхлэгчдийн нөгөө татвар төлөлтийн бичиг гэж ингэж яриад байгаа юм.
тийм татвар төлтэй бичгтэй хүн баг байхгүй. Одоо 90 оноос хойш бид нар чинь ингээд 4 жилээр алга хашаад явцсан. Нөгөө намын юугар. Нэг нам нь гарахаар тэр намын хүмүүс ажилтдаг. Дараагийн нам нь гарахаар дараагийн нам нь солигдоод ажилтдаг юм. Тогтвортой ажилласан хүн баг байхгүй. Энэ хуулинд нэг ийм өөрчлөлт оруулж өгөх гэж танд төсмөр байна. Далуус залуусаа дэмжих үндэсний хөдөлгөөн бий болмоор байна. Гарааны бизнес эрхэлж байгаа залуучуудаа нэгээс 2 жилийн хугацаанд татраас чөлөөлөөд өгч. 1-2 жилийн хугацаанд тэд нар ч татраас холдоод нэг шалахгүй нэг мөнгө авахгүй. Гэхдээ тэд нар ч 10 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийлээхэд 10 сая төгрөгөө ядаж энэ жилдээ би 20 сая төгрөг болгочих юм сая гэсэн чинь татраас нь залгаад оо та яагаад татраа төлөөг байгаа. Гэхдээ би юм зараагүй чи би яаж төлөх юм бэ? Ковид гараад. Энэ манай Орхон аймгийн Эрдэнэ тодболгосон үндсэн хуулийн дээр одоо Эрдэнэ дотын иргэд гэж зарим хүмүүс нь ярьж байгаа бох. Ингээд энэ хуулийн дээр бол заасан үндсэн хуулийн дээр заалцсан 57-2 дээр 57-2-оор орсон байгаа. Ингээд 57-59-2, 59-3, 60-61 гэдэг засаргаа нутгийн төсөлгийн тухай хуулийн дээр үндсэн хуулийн заалцсан заалтууд нь хоорондоо зөрчилдөд байна. Зөвхөн орон нутаг гэдэг заалт байсан болгож хотгод статус бус статусн дээр байхгүй. Эрдэнэ дотоо эгүү бол сүүлдээ тоглоомын хууль болох гэдэг нь үгүй юу гэдэг. Санаа зовоод энийг бас нэг таны өргөн барьсан хуулийн дээр чинь бас энэ бол заалт нь байсан. Сүүлд нь яг хууль батлагдхлаар энэ хуулийн заалтууд нь алга болсон байсан. Ингээд явж байгаа деклерээс хот болно гэдэг асуудлаа яг баараагүй үндсэн хуулийн дээр засаараа нутаг дэвсгэрийн тухайн хуулийн дээр зөв заасан үгүй юу гэдгийг би танаас асуух гэсэн юм аа. Би Эрдэнэ дотод амьдраад 24 жил болж байна. Үйлдвэр эрхлээд бас 22 жил. Нийтдээ ингээд улсад бол 30 жил ажилласан эмэгтэй байгаа. Тэгээ ажлаа хийж агаад өнөөдөр гараад ирсэн чинь Монгол орны Монгол ард түмний минь унган дархлаа байхгүй болчихжээ. Унган төрлөх дархлаа минь байхгүй болчихж. Бид яагаад дархлаагүй болчихоо гэд би өөрөө ирэхгүй эмзэглээд би одоо ээж хүн одоо би ээж гэдэг нэрээсээ халиад эмээ гэдэг нэртэй болсон. 3 ачцтэй. Тэгээ 3 ачцтайг Корона гэдэг вирус гарснаас хаашаар нь би миний энэ толгоор бүр харвсан сум шиг орж ирнэ. Монгол хүний унган дархлаа төрлөх дархлаа минь хаачих ба 40-с дээш насны бид нар бол унган төрлөх дархлаатай юм байна. Гэтэл одоо нөгөө жижиг хүүхдүүд чинь 1 настай ишиг, 2 настай ямаа, 3 настай ямаа гэж нэрлэх үе яах вэ? Бид одоо энэ хүүхдүүдэд яах вэ? Би ингээд чааштай энэ эмзэг хүүхдүүдэд эх орноо яаж үлдээх вэ гэд миний ах гээгийн ухаа бүгд арилцсан. Монгол хүний унган төрлөх дархлаа гэдэг нь бид үүсэхгүй бол хоорондоо энэ хүүхдүүд мань яах вэ? Бид яагаад ийм амар залхуун ард түмэн болчихоо? Төрийн алба хаагчдын тал дээр ярихад бас үнэхээр хүн суртал арилдаг байгаа юм гэлэж чөө. Тийм байхгүй. Залуу хүнийхээ хувьд би одоо 30 настай би 07 эргүүний 07 газар авахд мэддэг юм байхгүй. Ямар ч газар ороод захын нэг бичиг эрэг юм асуухад энэ талаар хөөцөлтэй явж байгаамаа гэхэд мэддэг юм байхгүй. Гэхдээ тийм тэгээ юу хийж сууж байгаа юм бол? Тэгээ дипломтой мэрэгчлээ хүн дайрч унгаах нь болгүй тийм басна гэдэг. Үнэхээр энэ төрийн алба хаагчдын шалгалт гэдэг юм үнэхээр яг дүрмийн дагуу явдаг юм уу? Үнэхээр боловсралтай үнэхээр урт хаажлтаа эзэн болоод би энэ ажлыг чадна гэдээ орсон хүн байдгийн болоо. Эсвэл зүгээр нэг ахын хөтлч аваач оруулчихсан болоо. Их чин хөтлч аваач оруулчихсан болоо. Би энэ талаар сайн ойлгодгоо одоо хүртэл. Хөдөө аж ахуйн бодлого айлын баялагын ард түмэн төгсөөрөл бодлого юу гэдэг болоо. Би өөрөө хатуу зогсон. Хүн улсын хурл засгийн газрыг шахаж ажиллана. Улсын хурл засгийн газрыг шахаж ажиллахын тулд та нартай хийж байгаа уулзал өөрөө маш чухал. Та нар босоо бодлого юм байна. Тийм байна гэж хатуу шүүмжилж байвал бид нар санаа нэгтэйгээр энэ их хурл засгийн газрыг шахаж ажиллах маа гэж та уулзалтаа дуусгая.